За сайн байна. Тэгэхээр реактиг одоо үзэж байгаа бид. Тэ. За энийг үргэлжлүүлнэ. Тэгэхээр бид чи юунд олцохслоо? JS rendered-тэй нэг үтсэн. За ингэ компонентийг үтсэн байна. Тэ мэ элементүүдийг оруулсан шүү дээ. Классыг үтсэн. За ингэ класс бол хоёр байдлаар класс байдлаар тодорхойлогдно, компонент эсвэл функц байдлаар тодорхойлогдно. Props гэдэг бол гаднаас өгж байгаа юу та үтсэн event-ийг бол on click одоо on change-ийг үтсэн. За тэгээ босд функ одоо үзэгдлийг үзэгийг бол одоо интернетээр тийм үү одоо хайгаал олчихно шүү дээ. Одоо тий маус, enter, маус, move ч гэдэг юм уу янз бүрийн үзэгдлүүд байгаа шүү дээ. За харин энд бол үзэгүү юм байна шүү. За if statements гэж юм. За энэ бол тодорхой нөхцөлийг нөхцөлөөр за энэ бараг л юутай юм. Props адилхан. Props гэдэг нь үндсэндээ бол шин чанарыг агуулсан хувьсгч юу дээ. Тий, тэр нь л одоо утга өгөөд өгтөө одоо логик утгагүй юу үнэн худал гэдгийг өгч болно л гэдгийг энд үзүүлсэн байна л да. За тэгэхээр бол ингэнэ. Энэ юм байна шүү дээ. Нөгөө жишээ рүүгээ оруулна да. За энэ эсхийг хуулъя. За тэгээ дараа нь юу яц. За энэ рендеринг хийх хэсгүүд хэрэггүй шүү дээ. Бид төртэй тэргүй одоо энэ бидний API чинь энд индекс JS дотор рендер хийчихэж байгаа шүү дээ энэ хэсэгт тийм ээ. Тийм учраас бид нэр тэр рендер хэсгийг яахгүй. За шин компонент болгоно мэдээч тийм ээ. За энэ тэгэхээр яах вэ гэхээр за ингэ. За goals. Goals гэдэг. Goals им JS болгоч. За бид яа энэ эхлээд юуг нь болохгүй create гэсний дараа өргөтгөлийг бичээд гэж. Тийм үү goals тэгээд JS. За им өргөтгөлтэй файл. За ингэ дот байгуулъя. За энэ дотор бид яах вэ гэхэл энэ функц авчна. За энэ чэнэс өөр а энэ хоёр аюута ангируу дуудчихж байгаа юм байна тийм үү. Энд нэрийг авчна. За энийг тэгээд энэ байгуулчаад тэгээд тайлбарлаа. За энэ хоёр функц авчлаа. За энийг байрлал нь ингээд эвгүй хулгатаад хамаг бай. Яг ингээд. За ингээд одоо function goals гэдэг явлаа энд ихлээ. За тэгээд хамгийн гол нөгөө react оруулах шүү дээ. Тэгэхгүй л ажиллахгүй аа энэ example-ыг ажиллуулж. Хамгийн гол нь энэ example-ыг ажиллуулахад жишээг ажиллуулахад бол байна шүү дээ. Юу яах юм бэ? Энэ react нь бол ингээд энэ засагдахгүй энэ код. Тийм учраас бид өөрийнхөө яг editor дотроо энэ нөгөө кодоо эндээ өчнө. За мэдээж одоо яах вэ гэхээр react. React-ыг одоо юу яаж шүү дээ. Ажиллуулахгүйгээр бид бол одоо тэр бол юу яахгүй. За энэ дээр биш үү энэ юу алтаа гэж нэ хаалт байхгүй тийм ээ. За ингээд. За тэгээ энийг одоо нөгөө нэг энэ app дотор оруулж рендеринг хийх юм бол одоо яах вэ? Рендеринг хийх гэдэг нь одоо өөрөөр хэлбэл одоо веб ямар ч одоо Mozilla, юу Firefox болон одоо энэ Chrome интер уншихад л одоо боломжтой болгож одоо тийм ийм кодонд төрүүлж байгаа юм шүү дээ. Одоо өөрөөр хэлбэл одоо HTML шиг тийм ээ. Ямар ч одоо юу яа. За тэгээд байна шүү дээ. Тиймийн тулд одоо бас энийг явуул шүү дээ. Тэгэхгүй бол одоо бас алдаа өгнө шүү дээ. Энэ лүгэ гадагшаа гарганаа гэсүг шүү дээ энэ бол. За ингээд одоо энэ маань юу гэсүг. Эхлээр одоо. За ингээд одоо энэ үгчлээ. За go in. Энэ үнцэн гэж шүү дээ go. За энд бол түрүү би яг хэлчихсэн тийм үү. Хоёр аргаар компонентийг бол залж болно гэдэг чи одоо гарч ирж байна тийм үү. Энэ ка дотор бид яасан бэ гэхээр класс маягаар авсан. Одоо бол яасан болохоор яг нь энэ функц маягаар залсан ба шүү дээ энд. Одоо жишээлбэл одоо энэ дотор тийм ээ энэ хэсэгт. За ингээд. За эднэр цуг нь шүү дээ одоо ингээд урагшаал байх. Тэ
Тэгээ нөгөө хуулахад яг чи ингэж хуулагдаад. За, хамаагүй өнгөч. Тий. За, энэ нэг одоо тайлбарлаад. За, түүнээс гадна одоо энийг оруулна шүү дээ. За, энэ энийг одоо оруулчнаа. За, импорт. Өөрөөр хэлбэл бид юу гэсэн үг вэ гэхээр car гэдгийн доторх car гэдэг одоо энэ компонент энэ ангийг ашиглая гэсэн бол одоо яах вэ гэхээр goals goal гэж хэлсэн. Аа бид чи арай жоохон goals гэв нэр өгч юм биш үү? За одоо goals гэдэг яах вэ? Ин GA-ийн доторх goal гэдэг энэ араараа goals гэдэг үгтэй in gold гэдэг энэ одоо ангийг ашиглая гэсэн үг. Тий. За ингээд. За тэгэхэд ашиглахдаа бид яах вэ гэхээр за энд одоо дуудана. Тийм үү гаднаас одоо шинж чанар буюу хувьсгчийн утгыг өгж байгаа шүү дээ. За их төстөө одоо гэсэн үг шүү дээ. Gold гэдгийг байгуулна мэдээж. А энэ ангийгаа байгуулахын тулд за энэ ангийн нэр бол дандаа юутай байдаг тийм үү. За энэ дотроос нөгөө гол гаднаас оруулах шин чин а энэ байна тийм үү. Гаднаас оруулж байгаа props үү гэхээр одоо яах нь вэ? Энэ city shoot одоо энэ чин яах вэ? Is go. За энэ дээр бол юу яа? True гэдэг утга юм уу? За энэ улааж байгаа энэ аргагүй л та энэ чин нөгөө React-д одоо хувьсгчдгийг яах вэ? Хувьсгчдгийн утгыг том хаалтанд бичдэг гэж болоод байгаа шүү. Тийм үү. За ингээд за ингээд compile хийх. За нэг алтаа гэж юм шүү. За хамаагүй энэ дотор буруу зүг юм. True. За ингээд байгуулчлаа. Энэ goals гэдгээр goal гарч байгаа. Эндээ дуудаж байгаа. За энэ дээр ч алдаа гарах юм ч гайгүй. А хамаагүй харъя. Тийм ээ. А энэ дээр би нөгөө ажиллуулчих яваг. Нөгөө урдныхыг хэсгийг. Тийм учраас Candresold testing my app source гэж шүү. Calls гэдэг чинь байна. Оо энэ яг энэ calls гэж шүү. Энэ нот. За энэ дээр эсвэл нэг газар алдчихтай. А энэ дотор айг бол оо энэ дээр энэ яг дээрээс гэрэл тусаж орж байгаа шиг гэл хараад. Аа энэ төргийн байх шүү дээ. Оо бүр хоёр алдарт болох төгчлөө. Go. За энэ чэнэс gold гэж оруулсан. Оо эндээ бас шигин. Чи. Бүр засах шивдлэх нь. За манера гэж юм тийм үү. За энэ дээр алдаа юу? Calls GS Cantos энэ дотор байхгүй гэж. Энэ одоо за ингээ go тийм үү? А энэ дээр бас. Оо болчихин. За энэ дээдлэн гэрлэх бол одоотраад юм уу та. За яах вэ? За ингээд одоо бол гайгүй тийм үү? Одоо бол яах вэ гэхээр одоо энэ код тайлбарлач. Бидний үрдэн мэдээж гарцсан байгаа энд. За яасан бэ гэхээр энд бол ингэсэн if гэдэг одоо бидний нөхцөлд авч react бол чаддаг байх юм шүү дотор. За энийг бол яг функц маягаар ангиа байгуулсан. За тэгээ гаднаас орж байгаа is goal гэж одоо энд дуудаж байгаа нэмэлт одоо энэ шинж чанарыг яг чөрөө үнэн утга өгчихсэн. Тийм үү. За тэгтэл одоо энд энийг энд хувьсгч зарлах нь шүү дээ. За баг энд бас энийгэч энэ хаалтан дотор хийчих аа. Яг шинээр яахгүй бол энэ нөгөө ойлгомжтой болгохын тулд эдгээр нэмэлт төвсгч авч л тээ. За тэгэд энийг бол юу гэж болох хэрвээ энэ үнэн бол is goal үнэн бол яах вэ? Made goal гэсэн энэ ангиг авчин. За хараарай. Анги гэдээ ягаад нэрлээд функц гэдээ нэрлэхгүй байгаа нь дандаа яах вэ? Анги бол HTML element буцаад. Тийм үү? За тийм учраас яах вэ гэхээр яах вэ? За хэрвээ юу байсан бол юу яана? Одоо false байсан бол missed goal гэдгийг л одоо missed гэдэг үгээр гарах нь нөгөө тохиолдолд яах нь goal гэдэг үгээр гарах нь.
За бид бол одоо за энд үнэн өгцөн учраас яг уу энэ нөхцөл хэрвээ энэ нөхцөл билээ үнэн юм чинь яг уу made goal гэдэг гаргаад goal гэдэг үг энэ дэлгэцэн таар гарах хэрэгтэй байна аа. За ингэ гарчих тийм үү. За энэ өөрөөр хэлбэл энэ юу илэрхийлж байна? React дотор бид нар if тэрийг ашиглаж болдог байна гэдгийг л одоо яг нь илэрхийлж байна тийм үү. За ингэ. За энэ дээр нэг бас нэг хэлэх юм байна. Энэ өгүүлбэрлэнгууд return учраас аливаа функц буюу ангийг return гэдэг үгээр төгсгдөх тийм үү. Заавал одоо else гэж бичиг бочрол яах нь. Тэртээ тэргүй return гэсэн учраас энэ дусчин. Ажиллагаа хэрвээ үнэн бол. А үнэн биш бол энэ хэсэг нь биелэгдэхгүй яах вэ? Энэ нөхцөл биелэгдэхгүй учраас энэ их бие хойно одоо програмын удирдлагыг хаяад яах вэ? Missed goal гэдэг одоо юу яах нь шүү дээ. Тэ. Уу гарах нь байна. За одоо хоёр компонент та юм байгуулчлаа. За нэг тийм үү? Хоёр компонентийг оруулж ирээд одоо компонент гэдэг нь бие даас ангил гэсэн үг шүү дээ. Тусгай өөр файл бичигдсэн. Тэ одоо энэ React-ийн програмууд бол өчнөө файл бичигдэл гарах нь шүү дээ. За энийг бол scope гэж үү. За өөр. За тэгээ цааш явнаа. Аа юу гэсэн юм бэ? За энэ энэ одоо юугаар тайлбарласан байх тийм үү. За ингээд ба интер гэсэн нөгөө мэдээж эсгүүл интер гэсэн бүгдээрнгийн if дотор ашиглаж болно гэдгийг энийг бол хангалттай үзэн. А ternary operator гэж. За энэ бол гурвалсан operator. За энэ ийм байвал ингэнэ. Оо зүт энд хэлэн сайхан бичсэн байна. Энд буцаах утга нь бол яах вэ гэхээр энэ дээр нэг утга бичихгүйгээр шууд return гэдгээр за энийг нэг арилгаад яах вэ? Энийг юу яач? Дараа нөгөө код авдаг хүмүүст юу таа гэж үзээд хэрэгтэй гэж үзээд count болгох. За ингэж юм байна. За энд бол яах нь гэхээр яах вэ? Ternary буюу гурвалсан оператор гэсэн гурвалсан гэсэн үг ч та одоо тийм үү? За triple тийм үү? Одоо хэрвээ одоо яг ингэсэн үг энэ яг л if бичжин. Хэрвээ is goal үнэн бол асуулт тийм үү? Энийг хий made goal энэ ангийг авъя. Угуул яах нь? Missed goal-ыг авъя л гэсэн. За ингээд одоо төртөө зүг save хийчихэр яах нь? Гарах шүү дээ. Одоо нөгөө goal гэдэг маань гарцсан байна тийм ээ. За ингээд аль ч байдлаар нь бичиж болох нь вэ тийм үү? Яг нэг мөрт бичиж байгаа юм л да энэ хэсэг бол тийм ээ. За ингээд одоо юу яа. За ингээд цааш явнаа. За одоо эднэрийг бид нөө кондишн. За лист гэдгийг үзэх хэрэгтэй. Энэ тусдаа их юм гарах гэж. За энийг бол шүү дээ бид нөгөө юу? За энийг ингээд аваад за листийг бол ингэж бичих болно гинэ. За энийг бол одоо бид яах вэ гэхээр арай жоохон өөр байдлаар бичихгүй болохгүй. Тэгэхээр бол ингээ. За энэ хэсгийг аваад за энэ хэсгийг аваад юм та тавьчих. За тэгтээ арай жоохон өөр бидний нөгөө к гэдгийг ашиглачих. Тэ энэ ч нөгөө эднэр нь өгдөл учраас юуг нь солие. За хамаагүй одоо бид яах вэ? За энэ хэсэг тавьчих. Энэ хэсэгт гаргах одоо энийг одоо дараа хэр болно гэд command болчоод ахаа. За энэ вэ шүү дээ. Энэ бол return-ийнхаа юг авчихъя алдаа гарах гэж шүү дээ. За энэ бол ингээ хуулах тохиолдол энэ хаалтны проблемууд их шүү дээ. Одоо ингэ чи. За энийг уцаая. За хараач яах вэ? Гаднаас ч бид үүн шүү дээ. Энэ юу оруулж байгаа шүү. А city. City гэдэг props-ыг оруулж байгаа учраас энийг ашиглачихъя. За ингээ const. За
За CT гэж чи араа ол араа жах өөрөөр үчиж. За ингээд одоо за ингээд энд яах вэ гэхээр одоо яадгийн одоо Улаанбаатар гэж Лондон тийм үү? Тэ юу гэж чи. Paris. За тэгэхээр Moscow интернет. За ингээд гурван юу л үчиж. За энэ За канс гэж өгөөд энэ дээр алт А зөв зөв. Энэ ингэх юм байна. Энэ юу гэж өртөн дотор тэ энэ ч одоо энэ одоо том алдаа хийх гэж байна шүү дээ. Энэ дотор үгүй шүү дээ. Энэ юугаа бол энэ дотор зарлаа шүү дээ одоо. Энэ нөгөө юу дотор зарлаа шүү дээ. Ап дотор зарлаа шүү дээ. За яасан бэ гэхээр би энэ жишээ бол ингэсэн юм байна. Одоо энэ юуг Масипуре гээ элементүүдийг нөгөө map-аар ашиглаад дэлгэцэд гаргасан байна. Тэгэл одоо энэ дотор on click мэлэх янз бүрийн on changement үүсгэлээ хийчихсэн шүү дээ. Одоо би тэрийг бол зөндөө үзсэн учраас энэ удаа хийгээд яах вэ? Тэ мэ? Нэг юм батал хамгийн гол нь энэ тэр загвар өгөөл санаа л өгөөд яваад байгаа юм шүү дээ. За тэгэхээр аргагүй аргагүй энэ ч одоо app дотор зарлж байгаад эндээ зарлж. Тий энэ. За энэ гурван хотынхаа нэрийг ягаад гэвэл энэ дотроос яг энэ city-гэр өгөх гээд байгаа байхгүй. Ингиж өгсөн мөртлөө дараа нь яах вэ гэхээр одоо энэ дээр юугаа бичлэнэ. Да тэгээд байна шүү дээ одоо бит чин аха энэ дотор байна шүү дээ энийг байна шүү дээ за энийг чин байна шүү дээ юу вэл гэд энэ дотор ягаад л үгүй шүү дээ а энэ хэсгийг оцолж байгаа энийг байна шүү дээ энэ дотор лист буюу одоо нөгөө жагсаалт гарах гэдэг нь шүү дээ. Уралтаа, бүндгэртээ, эсвэл тоотой. Тэ. Тэрийг бол энэ дотор нь хийх юм байна шүү дээ. Энийн оронд return in. За үүрэл. За ийм үг гаргаад яг зүгээр. За энэ дээр brand шүү дээ одоо. Бид чинь юу вэ гэхээр одоо city гэдгээр гаднаас өгсөн. City хот. Хотуудынхаа нэр. Өөрөөр хэлбэл одоо энд яг үг гэхээр энэ К гэдгээс яг нь үг гэхээр энэ юунууд л гарах нь шүү дээ одоо. Юу та. За энэ дээр одоо чинь гэдэг чинь шүү дээ. Диш гэдгийг өгөөгүй учраас энэ алтаа үгжиж магадгүй. Ягаад гэвэл тухайн ангийн доторх юм аа гэдгийг зарлахын тулд диш гэдэг үгийг өгнө. За хамаагүй нэ. Алдаатай явчихл бай. За ингээд энэ бол нөгөө би JavaScript-ийн LI штэ тийм ээ. Зүгээр л одоо юу шүү дээ. Нэг скин. За энэ дээр яагаад энэ алдаа өгдөө. За энэ юу expect гэж шүү. Хаалт энэнийх энд байна. Our statement executed not quite fixed. За энэ return за ингээд энэнийх үл энд явчихчих шиг байна. За тэгээд энэ илүү гоо байна. За энэ байсан ч байгаагүй чи return-ийх явчихын тийм ээ. За энэ яагаад ингэв чүү? За энэ дотор бол мэдээж this props гэд гаднаас орж иж байгаа учраас city гэ тавина. Тэгээд li int төгсч байна. Энэ их эмзэг. Нөгөө цэг тасал тавилаа гэж голж байгаа юм биш үү? Аргагүй л дээ энэ чинь нөгөө юу нэг штэ react. За одоо биш үү? Энд их учраас.
Одоо бид бол ингэж байгаа үг. Одоо энэ листиг AI буюу листийн одоо жагсаалтын нэг мөрийг бол яах нь вэ? Энэ дотор залчлаа. За энэ нэг юм манараа зөв боллоо. За тэгвэл энэ зөв үгүүг одоо туршиж байгаа л үдэш болохгүй бол ямар нэгэн байдлаар өөрчлөл одоо яачна. За энэ дотор нөгөө map нь үчнэ аа одоо. Энэ map явчихсан тийм ээ. За энэ map-ыг. За энэ үл яасан эхнээс нь ахуулаад дуустал нь хүртэл. Яахоо. Бичиал гэсэн үг. За энэ хэсэгт үчнэ. Юу байл гэд. За cars биш тийм үү. Энэ дотор this props cars should that trying getting the cities get юу гацсан баггүй. За энэ энэ нэг л гүн штэ. За энэс эхнээс нь ахуулаад map гэдэг юм дуустал одоо гүйх гэж ярьдаг тийм үү? Гүйцэтгэлийг явуулъя гэсэн. За тэгэхээр яах вэ гэхээр map гэдэг. За энэ дэ хамаагүй энэ хувьсгчиг city юм чинь зүгээр энгийн city гэдэг энэ хувьсгчид одоо яах вэ? Энэ cities гэдэг энэ одоо энэ massive гэд нэрлэдэг монголчууд тийм үү? Энэ array гас ихний элементээс нь аваад ингээд city дэ хийгээл яваад байна. Энэ бол нэргүй функц байна тийм үү? За юу яах вэ гэхээр car гэдгийг байгуулна. За энэч үн тийм үү? Энэ car дотор байгаа юм чинь. Тэгээ гаднаас хөвсгч өгч байгаа шүү дээ. За одоо энэ дээр бол city брэнд шүү дээ. Одоо нухуулц учраас бид ингээд байна. За тэгээ city тэнцүү city. За яах вэ? Хамаагүй энэ юу давтчихлаа нэр нь. Аа тийм үү. За өөрөөр хэлбэл энэ давтцуулал бүр юу яахгүй шүү дээ. Бүр одоо андуурахгүй бүр л амар. Заримдаа ийм л. Гэхдээ энэ нэрүүдийг бол унших хэрэгтэй. За тэгэхээр одоо car гэдгийг байгуулна. Тийм үү? Тэгтээ яах вэ гэхээр одоо энэ car гэдгийг одоо энэ city гэдэг props нь яах вэ? Одоо бид яаж чинь вэ? Эхлээд энэ London. Оо London-ыг өгөө дараа ингээд London гэдгийг яах вэ? Энд биччих нь шүү дээ. Энэ хэсэгт бичиж байгаа тийм үү? Энэ. За ингээд city гэдгийг биччихэд яах нь вэ? За тэгээд дараа нь яах нь вэ? Дахиад энэ ч нөгөө map чинь эргэл явна шүү дээ. За ингээд давталт оператор Paris дээр очиод бас биччихэн. Тэгээ Moscow. Ингээд бүгдийг ингээд бичиад гаргах нь байна. За энэ. За энэ маань одоо зүг болж үгүй юу гэдэг. Өөрөөр хэлбэл за энэ map дотор энэ дотор одоо энэ юм дотор энэ AI дотор нөгөө on click мэлхийг зарлжулна шүү дээ. Та нар тэгээ өргөдөхөөрөө тийм бид бол одоо нэг нэг хактар урт цагтай биш учраас ингээд юу яаж гин аа. За ингээд үзьмэг. За ингээд гараад ирчихсэн байх тийм үү. Улаанбаатар, London, Paris ингээд гараад. За ингээд одоо яах өө хөөх юм нөгөө та хаачдаар. За яах вэ? За дахиад одоо жаахан утгах нь. За хамаагүй. За хамгийн гол нь энэ дээр нэг хэлэхэд зөвхөн одоо энэ бол одоо ингээд за жагсаалтаар гарах биш. Тийм үү? Юу гэж болно шүү дээ одоо. Нөгөө бидний селект үйж select буюу одоо нөгөө бусад хэлэн дээр combo гэсэн тэргээл янз бүрээр нэрлэдэг тийм үү. Энийг бол яах вэ? Ингээл үрччих шиг ерөөс. А тэгтээ энэ дээр юу яаж шүү дээ. Энэ дотор энэ бол одоо яах вэ гэхээр ally биш option болдог тийм ээ. Option. Өөрөөр хэлбэл одоо ингээд л одоо сонголтыг хийлгэж болно аа. Ямар ч байдлаар одоо сонголт хийх. Option дотроос бол бүр их сонголт хамгийн их ашигладаг одоо элемент шүү дээ. Тэ мэ? Оо хөрх юм нэг. За энийг одоо ажиллуул. Энд яг утга. Одоо дуна.
За тэгэхээр бол яаж гэнэ вэ? Эхлээд энэ хэсэгт бол яах вэ? Энэ нөгөө Лондон, Парис ингээд мэпэр гүгээд л тийм эхнээс нь ахуулаад сүүлд хүртэл яах нь вэ? Сити гэдэг одоо пропс нь яах вэ? Сити гэдэг одоо эдрийг өгнөө гэсэн үг тийм ээ. Энэ ситис гэдгээр гүн. За тэгтээ сити гэдэг үгээр гүйчин яах вэ? Өөрөөр хэлбэл эхлээд энийг авна. Энийг бол одоо ингэсэн ч болж сити гэдэг одоо энд байгаа шинж чанарт нь адилхан нэрлэлцэн болохоос одоо энэ хойтлын нь бол одоо сити одоо юу гэдэг чинь пич гэдэг өгдөг юм уу одоо тэгээд өгж болно шүү дээ. Тийм ээ. За тэрийг бол яа. За энэ хэрэгтлийн гайгүй хийс учраас нэх тайлбар хэрэг шаардлагатахгүй байхаа гэж бодож байна. За энд гараад ирчихвэн тий. За энэ ч яг ихний нөгөө профс нэмэлт Улаанбаатар гэж хойдолт нь мэ юугаар өгсөн биш Лондон, Парис одоо ингээд сонгохоор Москв тийм үү? За ингээд одоо болж байгаа юм чинь одоо хамгийн их хэрэглэгдэх одоо сонголтын элемент шүү дээ одоо селект гэдэг юм. За энэ дээр нэг юм одоо хэлэхэд энийг бол хэлэхгүй яв өнгөрч болохгүй. За энэ дээр хэл оо биш. Option. Ямар ч элементийг оруулахдаа энэ чэнэс render гэдгээр return гэдгээр ингэж гаргах нь тийм үү? Бид нар түрүү бол буруу газар өгөөд болохгүй байлаа шүү дээ. Яагаад вэ гэхээр энэ чинь вэ шүү дээ. Энэ error гүйхэд одоо энэ хамгийн эцэст одоо гаргаж байгаа элемент шүү дээ. За 1-р, 2-р. За бид нөгөө өгдлийн сантаа холбоогүй учраас Array авчлаа шүү дээ. Адилхан шүү дээ. Яг л одоо array гэдэг маань array-ийн element-н авч ягт болохоор л яах вэ? Бид нэр өгдлийн сангаас яах вэ? JSON-оор авч байгаа учраас одоо өгдлийн сангатай холбохоор дахиад л одоо бас цаг авах учраас яг адилхан одоо тэрнийхээ оронд л одоо энэ array-ийн жишээ авчлаа. За ингээд data if одоо ингээд За энийг байгуулт ямар ч элементийг ингээл байгуулчих болох нь map-аар гүйгээд тий map бол ажиллагаатай. За хэрвээ хөсвөл одоо яах вэ? Энэ юу дотор энэ дотор option гээл одоо on click ч юм on change гэсэн тийм on жижигэр change нь томор. Тэгэл одоо функцээр янз бүрийн үйлдэл хийж болно. За бид бол тиймэрхүү нэлээ хийсэн учраас энэ удаадаа тэгээд юу яа тэрийг бол алгасыг. За дөрчин. За ингээд явчихжээ. За key. За энэ урдталт нэг ID өгж хагаад ингээд key тэ хийчих болно гэсэн. Өөрөөр хэлбэл одоо энэ одоо бидний юу л гэсэн үг шүү дээ. Энэ ID өгдөг. Энэ ч нь одоо энэ JSON-тай маш төстэй нэргүүл болохоос биш. Яасан бараг JSON юм тийм ээ. Тийм багт энэ яасан бэ гэхээр array дотор авч ирэх төгсөнд л байхгүй юу. Тэгээ ID өгөөд явуулж болноо. Тэргээр хайж энтер болно. За энэ ч яах вэ тийм. За ингээд одоо яг л адилхан ажил. За false гэдэг одоо. За энэ бол одоо бид нар мэдэн тийм үү тусгай JavaScript дотор form байдаг яг тэрнтэй адилхан юм байна шүү дээ. Тий одоо ингээд за энэ дээр on change энэ их гоё биш. Type input. За энэ жишээг бол яг вэ? Энийг бол тийшээ оруулаад яг. Энэгээр харцход болохоор л юм. За энэ яаж юм бэ? Тийм үү? За ингээл энэ дээр юм бичигдэхлээр on change гэдэг функц нөгөө бидний үтсэн шүү дээ. Үзэгдэл ажиллана. Event тийм үү? За ингээл одоо өгдөгч 7 8 9 гэл. Ингээл бичигдэнэ гэсэн үг тийм үү? За ингээд энд нөгөө үр дүнг харуулаагүй байна. За энэ тааруулж шиг байна. Энд дугаар дундлын submitting forms. За ингээд оо энэ ундагч шиг байна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр энэ form on submit гэж бас үтгэдэл байна шүү дээ. Энэ form ч юм байна шүү дээ. Form гэдэг бол дотроо хит хитэн
одоо элементийг агуулад тэгээд нөгөө нэг яг нөгөө сабмит гэдэг батна. Энэ бол заавал одоо сабмит гэж бичигдэх нь алдгүй шүү дээ. Тэ. Одоо энэ дээр дарахад одоо сабмит гэж бичигдсэн байна. Энэ одоо нөгөө нэг яах засч болохгүй энэ ч бас хэцүү. Энэ засагдахгүйгээр хийчих юм байлаа. Тэ. За энэ дээр хамаагүй байв. За ингээд одоо нэрээ оруулах гэж байна тийм үү? За ингээд болт. Болт. За ингээд submit гэдэг нэр өгсөн байна тийм ээ. За одоо өөрөөр хэлбэл за ингээд формыг тайлбарлана. Энэ дээр одоо энэнийг засч болохгүй. Энэ жишээнүүд нь тийм учраас яг ингээд ямар ч нэр өгж болно гэж хэлчих тийм. Одоо ингэдэг шүү дээ. Энэ форм дотор бол яахсан бэхлээр ганцхан нэг юм текст бокс оруулаад энэ лейбл гэдэг элементээр урдлын үг нь бичсэн. Ингээд бол доотлын input дараагийн мөрөнд бичигдчихэж байна. Яг л одоо энд оруулах. За нэрээ оруулах тийм үү гэж байна. За тэгээ type нь text value name гэдэргээд бид л одоо яасан. За тэгэхээр энэ name гэдэг бол яасан бэ? Use state-ийг ашиглав. Энэ name гэдгийг яах вэ? Set name-ээр өөрчлөнө л гэсэн. Заавал залсан байх хэрэгтэй ийм юу ховсгчдаг сүүг штэ одоо ховсгч утгая. За тэгэн гут л яах вэ? Handle submit гэдэг ашиглах нь штэ. Хэрвээ одоо энэ форм дотор энэ submit-ийг ашиглавал handle submit гэж энэ функц ажиллаад яах вэ гэхлээр одоо ийм заавал event та бид яг иймэрхүү юм үтжсэн штэ. Яг нөгөө урдны юун дээр тусгай бүр функц оруулж ирсэн. Event гэдэг одоо ховшигчтай argument заавал байх нь шүү дээ одоо энэ submit чинь өөрөөр хэлбэл. За тэгэхээр яах вэ гэхээр яг л энэ байдлаар ажилла. За ингээл гол дуу форм болгоод ингээл энэ хэсгээр ашигладаг тийм ээ. За тий. За тэгэн гут л одоо энэ дарангууд alert гарч ирэх юм. Та ийм нэр оруулчлаа гэдэг нөгөө одоо энэ хараарай. Юу чинь нэрээ том хаалтанд хийчихсэн. За одоо дараад. За тэгэн гол гарч ич тийм үү. За таны оруулсан нэр бол одоо тийм болд байжээ гэдэг одоо ийм нөгөө лот яг нөгөө дэлгэцэнд гаргаж үзүүлдэг л одоо юу. За энэ за энэгээр бол хийвэл зүгээр л байдгийн. Гэхдээ энэ энэ нэрийнхээ нэрийг дандаа өөрчлөх ёстой. Тий. За ингээд одоо энийг тэр дотор оруулахлаар цаг маань явуулгаад таамаг оруулалт тусаад өөр юм болгох юм. Энэ бол нөгөө их ашиглагддаг учраас яах вэ гэхээр бид ингэж энэ хэсгүүдийг хоолж аваад тэг форм за энэ нөгөө хаалт таан дурын шүү дээ. Их юу шүү. За ингээд за энэ хэсгийг бол app дотор оруулаад өгч. За энэ одоо энэ app. За одоо хондоо эднэрийгээ бид яах вэ гэхээр кам толгоно. За энэ хэсэг зөө зөө control count. За ингээл одоо энэ хэсэгтэй хийч. За ягаад энийг ашиглаж байгаа юм бэ гэхэл одоо юу шүү дээ одоо one error гэж шүү нэг за ямар error энэ дээр гарч байгаа ойлг гэдэг чинь app 7 дээр аа нөгөө state оруулж ирсэн шүү дээ за state-ийг оруулж ирнэ за энэ дотор байхгүй import use state from train за тэгээд за react dom гэдэг л энэ нэрийг болцсон байна а хамаагүй энэ ном мал байгаа учраас тийм үү за энэ дотор ихэнд нь зарлцсан байдаг. А том гэдэг зөв. Шэ.
React оо зүгээр л from React React гэж тийм байх. Тийм үү? Энийг л авчих. За зүгээр. За одоо нэг үзэх юм. Одоо нэг оныг жоохон анхааруулга тэрний юм хүм эднэрийг одоо оруулсан хөл гэж байгаа байхгүй. Тэ ашиглааг үл гэсэн үг тийм үү? За энэ дээр маань юу? За энэ төр оо мундаг том алтаа гэж байна. За ингээд travel type default error. Оо энэ төр чинь их гоё. Гоё биш тайлбарлачих. Их томор тайлбарлачих. За non unused was car is not defined target. Бид нар биш. Аргагүй нөгөө эн чинь comma тийм үү. За энэ дээр ч яг set name гээд энэ дээр ашигласан юм байна уу? Шалган шүү дээ одоо. За энийг бол их хэрэгэлд учраас одоо тайлбарлахаас өөр арга байхгүй. Энэ return бол энэ дуусчих. А энийх API-х бол энэ дуусчих. За энд. За энэ дотор одоо comma app React use has defined never used. За энэ ч юм. Энэ ямар хамаагүй шүү дээ. За энийг ингээд тийсэн томруулж хагаад харахгүй л харагдахгүй. За гол за энэ ч хамаагүй тийм үү. Ашиглагдаагүй. Энэ ч яг нөгөө анхааруулгатай ороо явчих. Компол за энэ дээр л да. За энэ use stated not define it. Энэ ч одоо юу вэ? Уртлах учраас. За энэ used. Энэ чараа болоо түрүү бичсэн биш үү дээ. Харан шүү дээ. За энэ а use state чинь хаалтанд. А зөв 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 энэ дэ хаалтаа 50. Гм шүү дээ. За тэгээд заавч за одоо гараад ирчихсэн байна тийм ээ. За ингэ за яг энэ дараагийн мөрсөөр оруулах энэ дээр яг одоо тийм үү одоо тэгээд одоо энэ дээр югдчих одоо нэрээ бичлээ гэж байна. За ингэ л одоо бичсэн бод л яах нь вэ? Нөгөө мессеж бокс буюу одоо нөгөө alert ч гарах нь шүү дээ ингээ гарна. За та ийм нэр бичсэн байна гэж гарч ирчихсэн. За энэ дээр бид энэ бол одоо их ашиглагддаг учраас бид яаж байгаа юм бэ гэхлээр энийг олох хэрэгтэй. За энэ дээр бол input энийг одоо нэг хойш нь ингээд бичсэн учраас ойлгомжгүй маягийн болоод байж магадгүй. Тэ мэ? Бидний ингээд бичсэн шүү дээ input-ийг бол тийм ээ. За энэ. За энэ. За энэ. За энийг тайлбарлах хэрэгтэй баха. Яагаад ямар вэ? Учраас энэ формыг үл ашигладаг юм аа. За тэгэхээр энэ дээр бол ингээд одоо хадгалах ч юм уу тийм үү? За юу гэдэг? Тийм үү? За үзүүлж гэдэг юм уу? Үзүүл. Үзүүл гэвчих. За ингээд тийм. Ингээд бичсэн байхад бол одоо яах вэ гэхээр type оо энэ утлаа шүү. Энэ value шүү. Энэ утлаа юм бичиж. Энэ submit гэж өөрөөр энэ бол яг хөө гэхээр нөгөө юун дотор байдаг форм дотор байдаг юу за value гэж бичээд байсан шиг санаад байна аа болохгүй тэгэл том ном нос бол хэвчих нь шүү дээ за үзүүл React гэж тачийн нөгөө юугаа оолж аа үзүүл А тэр нь хоёр давхар хаалт нөгөө автомат интеллигенс нь ажиллаад ингээд ирчихлээ тийм ээ. За одоо энэ яах вэ гэхээр энэ дээр нь сабмит энэ формыг энэ бүхэл бүтэн формыг одоо
элементүүдийн хідэн ч одоо input байсан, энэ дээр ч одоо өчнөө юм байж болно шүү дээ. Тийм ээ. За ингээд label дотор ингэж үчээд одоо яг энэ дотор юм ав гэж байна шүү дээ одоо, тийм ээ. За хэрвээ өөрчлөгдөх болгонд яг нь set name, set name гэдгийг бид мэднэ, тийм ээ. Яг вэ гэхээр бол яг энэ set name, энэ функц ажил ямар утгатай вэ гэхэл зөвхөн энэ name гэдэгт л яг утгыг хийгээл. За тэгээд энд яг энэ on changing одоо энэ юу гэн value гэдэг байлуу, event ч гэж байлуу, ингээд бид нэр яатсан болохоос биш, энийг ийгэр л хийцэн байна. Энийг урдны жишээн дээр байсан шүү дээ. Яг бүр тусгай функц болгож ирсэн тийм үү. Хэрвээ л одоо энэ дотор нэр оруулангууд л яг энэ хувьсгчд л яг шууд хийгээд л энэ гэсэн. За тэгээд тийм учраас яг энэ хувьсгч хийцэн учраас яг гэхлээр за эн дээр alert гэж ийм нэр хийчлээ гэж гарч ирж. За гэтэл энд нэг юм баг. Event prevent default гэж. In handle submit гэдэг нь өөрөө юу байхгүй. Одоо янз бүрийн тодорхой функц үүсдэг. Тэрийг боловлчихно гэсэн үг. Тэрнээс одоо default одоо функц гэсэн одоо хамгаалъя. Өөрөөр хэлбэл одоо тэрийг боловлуулъя гэсэн үг. За тэгэл яах вэ гэхээр электор энэ нэрэл гаргана гэсэн үг. За нэг юм одоо тийшэл. За одоо энэ жишээ бол одоо дор чигэвч. Тэгвэл яах вэ гэхээр одоо энэ үзүүлэгдсэн байна тийм үү? За энийг дарангуут л яах вэ гэхээр энийг бол ингээд сайхан форм маягаар див дотор хийгээл ингээл юу яачих гэхтээ бид одоо тэгэх та болох уу өөрөө цаашдаа үзэх юмнууд нэлээ байж гин тээ дайнг гэж юм тийм одорж гарах цаан гэж. За энэ бол одоо ингээд яах нь энэ форм гэдэг бол яах нь энэ сабмит батнтай яах нь гара хитэн жилмент одоо янз бүрийн өгөгдөл инпутээр оруулаад яах нь одоо юу яа хитэн ч одоо ийм инпут оруулсан одоо нэг л одоо энэ батнаар дарахаар л одоо энэ on submit буюу энэ submit гэдэг энэ батныг дарахлаа энд хойно байгаа энэ функц биелнэ л гэсэн. Өөрөөр хэлбэл тэр батн дээр submit гэдэг нэртэй батн л байхгүй да. Энийг бол батнаар солигдсон ч болно. Ой энэ л одоо тий. За тэгээ энэ форумгүйгээр чийсэн болно. Тэгтээ энэ нь яг та нөгөө бүлгэлж байгаа байхгүй юу? Энэ эсвүүдийг оруулж байгаа. Энд одоо энэ дээр өөр одоо юу ч юм оруулж болно шүү дээ. Тийм ээ. За энд одоо хэдч байдаг юм тийм үү? За ингээл. За энэ тохиолдолд яг алинд нь ч оруулсан ахуй нэ тийм ээ. За одоо ингээл. За ингээд дурч гэт за ингээд одоо ингээд за ингээд орж болно гэх мэтчлээ. За нэг иймэрхүү. За энийг бол одоо форм. Тэг JavaScript дотор байдаг шүү дээ. Бид ярьж исэн тийм тэгтэй нэг айхтар тогтж яриагүй санагдаад байна. Энийг бол их ашигладаг юм уу? Тий. За. За нөгөө номер гоор. Энд зур шалгаж байгаа л хэрэг шүү дээ alert тийм үү. Өөр одоо янз бүрийн үйлдэл энэ дээр label юм уу одоо өөр юм уу input одоо text тавиа тэрэндээ гаргаж болно гэхэл одоо тэр програм шүү дээ одоо хийх юм. Гол нь л одоо энэ юмнуудын л одоо гол ажиллах зарчим буюу одоо за ингээ олон юм дотор нь хийсэн байна аа энд тийм байл. За text area гэж бүхэл бүтэн нэг хэсгийг оруулж болно мэдээч шүү дээ тийм ээ. За select өө ин чи бид нар төрөө сайхан хийчих юм чи ингээ гараад ирж байна. За энэ бол ингээ явуучаар гад тусч байгаа юм байна. За ингээ. За тэгээд одоо энэ route гэдэг бол одоо за энийг бол дурд чи хамгийн гол нь одоо миний бодол бол энэ дээр use state-ийг бол үтцсэн тийм үү? Хувьсгчд л одоо заавал анхны утгыг нь өгнө. Ингээж ашиглах нь цагт. Тэг use state-ийг ашиглах. За тэгээд set энэ хоёр дахь энэ бол хамаагүй шүү дээ.
энтэй л адилхан энийг л одоо тодорхой хийж одоо энэ хувьсэгчд утга өгж ийн гэсэн функц тийм үү? Одоо энэ энийг л дуудангууд автоматар яах нь? Энэ нэйм гэдэгт утга өгж байгаа шүү дээ. Энэ дээр дуудчихж байгаа шүү дээ. Ягаа би тэр урдны хичээл тэрний урдны хичээл дээр үлээ энийг тусдаа функц болгосон шүү дээ. Ингээд үчицэн. За яг нөгөө программистууд бол ингээд нэг мөрөнд үчих дуртай болчихдээ юм аа. Тэгээ уртлын хичээл дээр яа чи энэ бас л тэгээ нэг мөрөнд үчиж. За ингээд. За энэ бол ойлгомжтой байна. За тэгээд одоо use effect энийг л одоо энэ багтаачвал. За use effect бол биш та. Юу яа? Гоо энд их гоё жишээ. Энэ бол яад гин бэ гэхээр JavaScript-ийн янз бүрийн функцийг бол дуудаж чадна. За энэ дээр бол би одоо санаж fetch энэгээд нөгөө бид нар нөгөө серверээс юм татдаг функц шүү дээ. Тэрийг хүртэл ажиллуулж болно. За энийг юу ч гэсэн ажиллуулж чад болохгүй л тэрийг хий. Энэ багтахгүй юу цаг маань. За энийг ажиллуулж. За энэ дээр нэг юм анзаараа. Одоо энэ тоо явна. Энэ set time out гэдэг маань одоо таймер шүү дээ. Тийм үү? Энэ миллисекундээр одоо 1001 секундээр яах нь вэ? Ажилладаг. 1000 болохоор чинь секунд болгонд яах вэ? Энэ тоогоо нэм ажиллаа л байх гэсэн үг. За тэгтэл энэ JavaScript-ийн энэ функцийг яах нь вэ? Use effect энэ дотор дуудаж ажиллаулж болно аа гэсэн үг. За ингэ жишээлбэл одоо ингэж болно. А эн чинь нөгөө засч болдгоо. За энэ дээр бол нэг ойлгомжтой очиос нэг одоо дахиад хамгийн гол нөгөө сервертэй холбох үед одоо яах вэ? JavaScript-ийн функцүүдийг ашиглаж болно. Энэ set time out гэдэг бол бид үдчихсэн санагдаад байна уу JavaScript-ээр. Өөрөөр хэлбэл энэ бол одоо энэ дээр нёгийг нэмхлийн set count гэдэг энэ юуг л ажиллуулж штэ. Өөрөөр хэлбэл одоо энэ count гэдэг хувьсэгчийг зарлцсан тийм үү? Энэ дээр set count use state-ийг ашиглсан байна тийм үү? Set count болохоор яг уу тухайн одоо тоолуурыг нэгээр нэмэгдүүлэл байна гэсэн. За энэ бол минут болгонд секунд болгонд ажиллах юм. 1001 секунд set time out гэж одоо энэ бол юу нэ? JavaScript-ийн функц шүү дээ. За ингэ. За энэ бол ойлгомжтой хоо тий. За энэ дээр тэр өөр ямар жишээ харна. Тий. За ингэ. А энэ хойтолтой ингэчүүлээ шүү дээ. Хоёр. Хурм чаргал. За хойтолтой бол яаж юм? Юу яах болгонд нөгөө нөхцөл байдлыг л одоо төсөглөгөл одоо бидний хэсэг яах нь вэ? Ингээл нэмээд байх гэсэн үг тийм ээ. За ингээд хэрвээ энэ хойтолт нь ингээд тавьчихвал хоосон одоо array буюу хоосон машин өгчвөл яах нь вэ? Ганцхан л удаа ажиллах. First render ажиллана. За ингээд props өгч болно. Тийм үү? Props самараа янз янз ажиллана. За ингээд гэсэн байна. За энэ дээр. За өөр. Энэ бол одоо амархан жижигхэн тохиолдол байна тийм ээ. За ингээд in count гэж үл. За энэ хоёроор үржүүлээд ингээд бас нөгөө use тодорхой функц ажиллуулчихсан тийм ээ. За энэ ч яг хөө энэ бол одоо тэгээд баг зүйлс учраас за set time out-ыг л ашиглаад байна. Тийм ээ, энэ чинь нөгөө таймер буюу одоо тодорхой хугацааны дараа л автоматар л ажилладаг зүйл тийм үү? Тэрийг хэлээд байна шүү дээ. Бид зогсоогоо л интер байсан баха. Одоо арийн санахгүй байна. За хөөх юм байна. За custom hooks гэж байна. За эднэр бол яг бай. Нэг оо эн дээр ч харин сайхан юу ярьсан шүү дээ. Нөгөө бидний use effect чи fetch функц ашиглсан байна. Тий. Одоо энийг их fetch-ийг одоо React-ын дотор их ашигладаг. Тий. Одоо бид
юу яадаг ч нэг JavaScript төр функцтэй дотроо ингээл нөгөө сервер рүү хандаар илүү ханддаг шүү дээ. Тэгээ тэр бол одоо ингээд ажиллах. За энийг ажиллуулж дээ. Энэ сайхан жишээ. Тэгээ ер нь үндсэндээ л бол одоо бүх юм нэ эн чин инлүүгээ хандаад JSON авчихсан чинь байна шүү дээ. Set data гэдэг энэ data руугаа хийчихсэн байна тийм үү? Энэ хувьсгчтай хийгээд энийг яг нь map-ийг эхнээс нь ахуулаад бүгдэнгээ нь бичсэн байна тийм ээ. Зүгээр л нэг мөрт p дотор гаргачихсан биз. Ямар нэгэн select мэлэгт бидний нөгөө list-ийн дотор биш. Энэ нөгөө хаяг руу хандаад тийм үү? Энд нэг server байна л да. Тэр нь энэ чэнэс төдөөс гэдэг одоо юуг нь авчихсан байна тийм үү? Энэ дотор л энэ нь байгаа байхгүй. Ингээд JSON авчих энэ нөгөө нэг яг та програмаар тусгад одоо янз бүрийн юм серверүүд байдгийг өгдөл JSON татаж болох өгдөл тий тэр дотроос өгдөл авсан чи их юм актер болон энэ ч одоо хаан харчихсан тий энэ одоо Испани удааш энэ иймэрхүү юм одоо их олон өгүүлбэрийг татаад эхнээс нь авчруулаад мэпт чсэн байна тий өгөөд гаргачихсан байна. За энэнийг харъя. За ингээд use effect гэчээд эн функц тодорхойлцсон. Ямар ч хувьсгч байхгүй сум функц шүү дээ. За энэ байна. Энэ бол ихний удаал ажиллагдсан байна тийм үү? Ягаад гэвэл хоосон array-д өгсөн байна. За тэгэл яг fetch гэл яг бид нөгөө нэг серверээс юм татдаг яг нөгөө ажиллагаа явагдчихж байгаа ч дээ. Тийм үү? Бид нар ч одоо result гэл энэ дотор энийг одоо юу вэ? Өөрөөр нэрлээд байгаа энийг чинь миний санахаар result гэдэг датагийн хооронд нэрлэж. Яг л энэ маань ажил энэ сервер руу хандаад яах нь вэ? Энэ хаягаар ягаал яах нь вэ? Бид бол дандаа юу тань өгөөд байсан. Порт тань өгөөд байсан. Энд бол өгөөгүй. Жишээлбэл одоо энэ дотор өөрөө JSON байх нь шүү дээ. Одоо бидний нөгөө өгдлийн сангаас JSON-д оруулж ирдэг шиг л одоо энийг JSON-ыгаар аваад яах нь вэ? Нөгөө array одоо нөгөө object-аас бүрдсэн. Object-уудны эднэр тийм үү? Юунууд нь бүрдсэн. Data руу энэ хувьсгч бол бид нар дандаа result гэд нэрлээд нөгөө байсан. Энэ бол яг одоо нөгөө урдныхаа зүйлийг л хуулаад байсан болохос заавал result гэж байх аргагүй шүү дээ. Data мата дураараа нэрлэж болно. Тий, тэрэн дээр хүмүүс тэгж ойлгоцсон байх вэ гэж одоо бодоод юу яаж вэ. За ингээд ерөнхийдөө одоо ингээд энэ хамгийн гол реактийн одоо хамгийн хэрэглэгдэх зүйлсийг бол яа. Бусдын бол одоо тэгээд л одоо жишээлбэл одоо ингэж яаж та одоо React дээр одоо том номноос үүдж шүү дээ. Энд бичигдээгүй байх тийм ээ. Тийм учраас яах вэ гэхээр одоо өөрийнхөө ажлын юунаас хамаарч. За жишээлбэл одоо CSS буюу menu байгуулъя. Энэ бол одоо яах нь React одоо яах вэ гэхээр гэтэл одоо бичээд create menu гэж одоо бичиж шүү дээ. За тэгэхээр л одоо энэ React том том зурагч gig for gigs энэ нэг сайн бас зурагч гэсэн. Бидний энэ нөгөө W бол жаахан юу товч. Тэг анхан шатруугаа хандсан. Учраас тэгтээ энд бол хэрэгтэй ер нь гол дуу юм хэрэгтэй юм 70% нь. За ингээл одоо энэ чинээс бол байгуулж байна шүү дээ. Нөөс. Тэгэл одоо устын үгүй юу энэ чинь. За энэ дээр ингэсэн байна. За ийм үгүй энэ чинь бүр анханаас нь яриад боллоо. Реактос үгүй энэ чинь. А за энд байгуулсан байна тий. Энэ my open menu гэдэг. За энэ ишгийг энийг авал нөгөө кодонтой оруулаад хамгийн гол нь энийг одоо бид нар шиг app гэж нэрлэж байна. Энд гэхдээ сумун функц яасан биш нөгөө ангийг маань функцээр зарлжуулна одоо яг уу класс гэж зарлжуулна энэ за тэгэл нөгөө реактас use state ашиглаж байгаа хэрвээ энд use state зарлаагүй бол react use state гэж ингэж зарлах нь биш react-ыг ингэж import хийгээгүй за тэгэл одоо яг уу эдрэг авал хуулаад ерөөсөө клик бол одоо ингэж яг тэгэл одоо ерөөсө бүх юмыг бол одоо ингээл бэлгийн юм жишээнүүд байгаа энэ чинээс аваад ингээл кодонд ашиглацдаг шүү дээ ерөөсө програм шүү дээ ажлын нэг
хэсэг тийм үү. Энэ бол одоо нэг програм институт за бодох модхи юмнууд бол зөндөө байдаг. Энэ ийм судалгааны хэсэг бол одоо програмын үндсэндээ 30% нь бараг байдгийг гэж л одоо энэ үрчтгэн шүү дээ одоо тийм. Би ямар тоолж утсан юм биш. Тийм учраас энэ чадварыг эзэмших хэрэгтэй. Өөрөөр хэлбэл яах нь вэ? Энэ том ном буюу интернетээс хэрэгтэй зүйлээ хайж болох хэрэгтэй. Тэрний тулд одоо за ингээд бүр ингээд бүр мундаг англитай биш юм а гэж ядаж ингээд хайчдаг болох хэрэгтэй. Ер нь англитай болох хэрэгтэй тий. Англи бол хэцүү шүү дээ. Нарийн нарийн текстийг уншаад буруу зөрүү хийх тохиолдол дутуу хөтөв хийх юмнууд бол зөндөө гардаг. Тэгж болохгүй. Эмийг бол эзэмшүүл төгс эзэмших хэрэгтэй юм шүү дээ. За ингээд. За ингээд одоо энэ хичээлээ дуусгая. Тэгээд одоо жаахан үзье. Одоо тэгээ хэрвээ асуултууд байвал явуул дараа. Нэг хэсэгтээ одоо амарч байгаа юу явуулъя. Ягаад гэвэл жаахан ажил их бол болсон байгаа. Нөгөө машин лернинг одоо дата сайенс буюу одоо Python талыг л үзгээд бодлоо байгаа. Бид бол үндсэндээ одоо HTML, CSS одоо тэгэл JavaScript, Vue.js одоо React.js зэрэг бол хамгийн гол зүйлүүд энэ одоо тий одоо үндсэн одоо юунууд frame гэж ярддаг тий одоо үндсэн RAM үндсэн зүйлсүүд тэгэл үдчлээ. Сэтгэлгээг нь ойлгочлоо. Энийг ойлгосон байхад тэгэл цаашдаа бол ингээл дорн хийх одоо үнцгийн тавьж өгч байгаа тийм ээ. За ингээд бол жаахан хэсэг зовсролны дараа одоо Python руу ороод л одоо тэгэл юу яана. Цэлэгтэй байх учраас нэг 2 3 7 хоног зовсролж болтгоо. За тэгээд дараагийн хичээлээр уулзцгаая. Хэрвээ энэ React-тай холбоотой асуулт байвал өөр юм үзийг бол хамаагүй хэлээрэй. Бид одоо тэ нэгэн тэл яах юм чи дутуу дутуу орхисон юм байвал одоо тэгэл гүцээгээл одоо өөр энэ одоо чис шиг интергал янз бүрийн юмнуудыг бол ингээд интернетээс ингээд судалгаа хийж байгаа л програмд оруулна шүү дээ. За тийм учраас яах нь холбогдоод одоо тийм хиймээр байна тийм болохгүй байна гэвэл одоо бас юу хийж болноо. За ингээд дараагийн хичээл бол